Үй! Йоо ёо ёо. Йоо юу лээ гэж бодлоо шүү. Юун complete parkour вэ? Hello. За одоо өнөөдөр бичлэгээр хэдүүлээ. Minecraft гэхдээ 30 секунд тутамд нэг random аимшиг зүйл болно гэдэг beta pack тоглох гэж байна. За тэг өнөөдрийн гол diamond болох. Өө тэнцээ. Тэр гарч нэгээс. Одоо дээр таймер гүйж байна. Энэ таймер дуусаад ерөнхийдөө ямар нэг random болно. Тэрнээс өмнө хэдүүлээ энэ Desert Temple-ийг одчих хэрэгтэй байна. За арай хүрхгүй шиг байна. Mob ambush шиг нэ. Энэ юу юм биш үү? Ном сумгүй юм биш үү? Ном сум. За эдгээр энэ гайгүй юм байна заяа. Яа. Энэ skin ятсан бэ. За хэдүүлээ тийшээ үрхэнд энэ юу? Ийм том болцсон юм энэ. What the fuck? Йee. За за. За okay, хэдүүлээ лаваар энэ юм уу? Аа, ой чаавс энэ ямар хөөх хөөх юм болт юм бэ. За өнөөдөр diamond болох зорилготой гэж хэлсэн. Тэгээ хэдүүлээ бас мод болж чадсангүй. Модгүй шүү доош ухчвал гарч ирэхгүй юм байна. За хэдий элс аваад доош унаа да. За тийшээ дараагийн юм маань болох гээд идэг. Хэдэн блок гэдэг үлээ. За юу болох вэ? Random teleport. Аа. За за. Гайгүй мэнэ. За 11 блок гайгүй баха. Энэ нэг шүү гараар ухчих. Эндээс diamond олчвол ихтэй цооцохгүй. Энэ арай биш үстэй guys. За энийг gold-нуудыг авчий. Iron ашгүй iron 7 ном байна. Эсдүүд авчий. Блок хэрэгтэй. Энийг авчий. Тэгээс. За diamond угаасаа олдсонгүй. Жогон мөрөдчих. Blindness гэнэ. Аа харанхуй болцсон биш. За яг иймэрхүү юм таарад ивэл diamond болох жоох хэцүү л тий. Хаашаа гарах юм бэ? Аа. Okay. Аа shit. За. За одоо хэдүүл мод аваад нэг cave болоод тэгээд diamond-ны level дээр очиод тэр юу вэ? Тэр Oh shit. За ус руу унах хэрэгтэй байна. Guys. Ее. Oh no. Яа. За за. Йоо, fuck. Хаана вэ? Тэжээ өгсөн те. За иймэрхүү юм тараал үнэхээр асуудалтай байна guys. 30 секундэд тэмээ байна. Энэ юу? Оо, cactus flower гэж тайсан мобс юм уу? Аа, бүх зам мобод юу болсон юм шиг байна. Над руу дайрдаггүй. Таймер дуусгаас өмнө очиж чадах нь уу? Mining fatigue. Ухаж чадах байсан энэ араа. Обсидиан явах шиг болсон бас тэ. Ээ, my loot. Ийм хэмтэй лөө. А тэгээд мод авчвал шууд Iron Pick бол айгүй хэрэгтэй. Энэ лавар ring болж байгаа юм лээ. А nether юу юм биш. Portal юм биш. Гэтэ энэ удаа хэдүүлээ portal хэрэггүй л тэ. Имжлэг 1000 like хүрвэл хэдүүлээ part 2 хийя. Тэгэхээр like дарцгаарай guys. Subscribe дараарай бас сук хөрлөө. Part 2 дээр хэдүүлээ нэг юу л хий. Энэгээр одоо тэгээд яг иймэрхүү юмар л Ender Dragon алхах хэцүү юм байна. Тэгэхээр намайг алхахыг хармаар байвал 1000 like хүргээрэй guys. Оо. Аа явж энд хүрэх юм аа. Чи дотор юм байдгүй лүү? Байдаггүй те. За энэ чээс нь юу нарцгаая. Оо yes, ашгүй armor. Энэ ихтэй бараг босчих юм шүү энэ portal. Арай гүн юм байна. За, cave байна уу? Ending гэнэ. Тэр юу юм бэ guys? Minecraft. Аа, тий тий гэнэ. Аа энэ шууд дэлбэрэх юм шүү. За энэ агуу тэр гүнзгий авах харцгаая. Бид нүүрс авчид та арай л харанхуй хаад. Одоо л анх удаа юу авч идэг нац. За stick. За ингээд явчихвал бас гайг баха. Юу вэ? А энэ нөгөө юу мобо төрүүлээд байгаа юм биш төрүүлсэн чи хан дотор гацчлаа. Villager. Хоол унд яах вүлээ? За хоол яаж доош шууд доош ухчих уу guys? Хизээчтэй доош ухах гээд идэх шүү. Одоо доош ухчвал нөгөө лав мав гарч ирэхэд жоо хэцүү юм ба те. За байж хэдүүлээ. Яах вэ вэ? Шид болж байна. Аймаг том агуу байдаг ш тийм болчмор ах юм. Blindness ёо. Тэгээ бас удааш ш тийм удаан тухаар. За нөгөө янзын том агуунууд маань энэ бол байдгүй болов эсвэл Diamond л зорилготой шүү дээ. Иймэрхүү баян мууч нэг wine shaft дээр байгаад идэв үстэй. 30 секунд дотоод өөр юм байна уу? Ой. Үй, миний амиг аваа авчихсан шүү дээ. Миний амиг аваа авчлаа. За би бас дээрээс нь удаан хугацаа бичлэг хийгээгүй. Тэгээд өнөөдрөөс жоон comeback хийх гэж үзэж байгаа. Тэгэхээр мэдээч like дараа guys. Хэмээн гонч болт юм уу? Яач юу? Teleport хийсэн. Телепортыг нэг агуу дотор аваач төгсөх байх та. Нэг 10 блокны зайд teleport хийд юм байна л да. Энэ яа юу агуу юу? Гомэна. Нааш яг нэ. Йоо, ёо guys. Йоо, энэ хараа. За энэ бүр аим хэцүү байна. Йоо ёо. Дотор Дотор буухаар л толгой өргөлдөх юм уу? Энэ одоо хэр хоолойгоо мэддэхгүй байхад тийш очиж юм. Йой. Би үлссэн юм биш. За ингэ гэдгээс. Яа. Оо ха төрөлч. За энийг алчих уу? Яа. Энэ бүр ерөөсөө ямар ч агуу харагддаггүй. Creeper spawn. За creeper юм бүрч. За одоо олдохгүй шүү доош ухлаа guys. Creeper. Йоо ёо. Энэ chaos chaos mod гэсэн юмнууд байна. Гэтэ chaos-ууд нэг амар суртай бол. За ингэж яхад яг лава маа төрүүл яг хэцүү тэн штэ. Гэтэ. Үгүй. Йоо ёо ёо. Йоо юу лээ гэж бодлоо шүү. Юун complete parkour вэ? Йоо ёо. Йоо, доош онцлоо гэж бодлоо шүү өөрийгөө. Би ямар суган бэ? Fuck. Энийг хийхгүй бол үхэх юм уу? Йоо. Chaos regular ёо, юм баах юм ба. Йоо, наа тамирчлаа guys. Над хэр удаа юм бэ? Би зүгээр л агуу болох гэсэн. Таны паркурыг хий дуусгаг болох гэж юм бах та. Дууссан бол юу хөөсөн бол. Дахиад тааруул. Ухнаа шууд лайлаа. Наа чи нэг харанхуулаад тах юм аа. Йоо, дахиад наас явчлаа. Наач хоолгүй. Йоо. Доош ухсаар байна. Хэдүүл одоо Y 27 төр байна. Хэд дээр даймд одод үлээ. Дахиад blindness гэж юу? Хэд дээр даймд одод үлээ за guys би айгадах. За хасах 53-аас хасах 59 гэж байна. Одоо хэдүүлээ нэмэх 6 дээр явж байна. За торчо тавьчих. За дээрээс юм унаад ороод ирэх үү. Ингэ тавьчих. Лава маавн төрүүл нэрээ дуус тас. За шууд дээдхэ бөглөхөд бэлэн байж хэдэл. Аа speed boost гэж шүү. Nice. Оо diamond. Нэрээ you guys. 11 дээр diamond гараад ирлээ. Би зүгээр л доош ухчихсан. Yes. Я. Хэвлээ имжлэгээ гол голыг бүрдүүлчлээ. За тэгээ энэ world-ыг би ингээ яг ингээ хадгалчихна. Тэгээд цаашаа юу болохыг хэрвээ энэ зураг алж чадах үгүй үзмээрээ уламжлалгийн 1000 лайк хүргээрэй. 1000 лайк гайг баха гэсэн. Аа за одоо яг гайг бичлэгийн төгсгөл гэж авш энийг хийчих гэж байна. Одоо хэдүүлээ дуусгаад үзүүлчихье. Yes. За ингээд хэдүүлээ. Имжлэгийн инхүү дуусна. Дараа дараа чиплэхээр уучлаа. Түр баяртай. Subscribe тавьчих дараарай. Bye bye.